Миний берүүд болно гээд байгаа биз? Болох гээд байна. Болох гээд байна. Бууз хийж яг чадах уу? Болоод байна. Болоод байна. Болоод байна. Болоод байна. Бууз хийнэ гэдэг чинь амар ажил биш. Гадам чинь юм ярьж амаа хамигч. Эхлээ махаа гараар татаад гурлаа зуураад амраан. Бүхнийг гараар хийхгүй юм бол машин та нарыг давраан. Эзэгтэй байна гэдэг чинь эгзэгтэй зүйл олон бий. Эмхэн зүйлийг чадахгүй бол бүгднийг чинь толно би. Залуу зандан наснаасаа ямар ч хоолыг хашраан. Салаа цэргийг холож авлаа дарга цэргийг ташраан. Ирэх хүнийг дотон гэвэл тодоо торно бацна. Хааяа гэртээ болоход дэрүүл заримдаа нэг гацна. Хоол амтна гэдэг чинь сэтгэл зүйн ажил. Одоо та нар ойлгосон бол сэтгэлээсээ ажил. Холбоо гэдэг хатуу шүү. Хадмын хаяа хэцүү шүү. Хэдэн тактик хэлсэн гэлээ намайг та нар мэдэн шүү. Дэмий шүү. Юу ч яасан тараацгаж би мэдэн шүү. Дургүй хэрэгээ дахилж юм бол салаадах гэж хэлнэ шүү. Юу яриад байгаа юм бэ, ээж? Харин тий. Бид гурав чадна, ээж. За. Бууз агаар гогцоо да. Яг та гурвын амтлан хол дажгүй. Гэхдээ та нар дахиад үүнийг шөнөжингөө хийж чадах уу? Эрүүл согтуу байсан ч гэсэн элдэв зам бол гарахгүй. Ээж минь надад заасан болохоор элдэж чадах нь аргагүй. Миний хувьд шалгалт гэдэг олон талаас явагдана. Гэрээ цэвэрлж хоолоо хийх нь ажил биш шиг харагдана. Ойлгохгүй олон таарна ээжийн та нарыг хайрлана. Миний үүрстэй дүрсэлдэг гэж ирсэн болохоор баярлана. Захиад бол ээжийн чинь сэтгэл гэдэг цагаас. Гэхдээ хааяа уурлах юм бол хар талыг минь харна шүү. Илээдэг буузаа хий цагаа хараа жигэндээ. Өө тэгээд эмэгтэй хүнийг даруй чанар хатан ухаал чимэндээ.